Тэжээрийн экосистемийг хангах нийлүүлэх үндсэн баялаг бол малын тэжээл бөгөөд түүний зэрэгцээ түлэгч, ус, хүнс, барилгын материал зэрэг хүмүүн бидний өдөр тутмын амьдралд хэрэгцээтэй эд зүйлээр хангагддаг. Хангах нийлүүлэх үйлчилгээг ихэвчлэн шууд ашиглах боломжтой бид зүйл байх учраас үнэлэгддэг. Хангах нийлүүлэх үйлчилгээ богино хугацаанд хэтрүүлэн ашигладгаас үйлчилгээ алдагдах эрсдэлтэй. Тиймээс экосистемийн бусад үйлчилгээний нэгдмэл байдлыг хангах нь чухал юм. Хадлангын талбайн гарц, ургац цэг нэмэгдүүлэх зорилгоор малчтын хадлангын талбайгаа бууцаар бордох, ногоон дамжлаг бэлчээрийг бий болгох, мөн үл ясны навч, хаалгаа, лүүл зэрэг орон нутгийн олдот зайтай материал ашиглан дарж бэлтгэх, ногоон тэжээл тариалах тал дээр илүү анхаардаг боллоо. Байгалийн бэлчээрийг сайжруулах болон ногоон тэжээл тариалах замаар ногоон дамжлаг хэмээх нөөц бэлчээртэй болсноор намар бяруу төлөг тэжээх, хавар ядарсан мал тэнхрүүлэх зорилгоор ашиглах нөөц бэлчээрийг бий болгож байна. Архангай аймгийн Ихтамир сумын их үжирт хүний голын хэсгийн малчид байгалийн болон тармил бэлчээрэлд суурилсан ногоон дамжлагын нөөц бэлчээрээс гадна ногоон тэжээл тариалдаж түүнийгэн олдоц ихтэй хаалгатай холин дарж бэлтэх талаар дадлагжин бусад зэрэгэлдэх баг сумын малчдад үзүүлэх сургалт хийх төвшөнд чадвагдсан байна. 2007 онд ногоон алтслийн хүрээнд хэсгийн зохион байгуулалтанд орсон байгаа. Хэсгийн зохион байгуулалтанд орсноор малчтайгаа хамтарч бэлчээрээ хамгаалах ажил хийсэн байгаа. Манай хэсэг дээр бол ер нь бэлчээр маш их даац нэгтэрсэн байгаа. Тэрнээс ер нь гарахын тулд 2006 оноос сумын засаг дарга, багийн засаг даргатайгаа хамтарсан гурвалсан гэрээ хийсэн байгаа. Гэрээнийхээ хүрээнд болохоор бид нэр ажиллаж байгаа, хэрэгжилтийг яханд болох ажиллаж байгаа. Үүний тулд бид нэр болохоор хөдөө аж ахуйн сургууль ногоон алтай хамтраад хаалгаа болон лүйлээр дарж бэлтгэж хавар муу малнда өх мөн энэ ногоон тэжээлээ намрын навчтай хойлоод агсрамт тэжээл дарж бэлтгэж малдаа өгдөг байгаа. Чанаржуулж малаа цөөлхийн тул сүргийн эргэлтийнхаа хүрээнд манайхад гэхэд 4 толгой малтай байсан. Одоо 2 толгой малтай. 2 толгой мал одоо чанаржуулж ажиллахаар ажиллаж байгаа. За би их үжирт бэлчээр ашилтын хэсгийн гишүүн малчин мөнгөтдөг хүн байна. Ногоон тэжээл бэлтгэх нь болохоор энэ алгаа шарилж дөөл ногоон урамгал зэргийг ашиглаж даршилсан тэжээл бэлтгдэг. А энэ нь бол одоо яг дангаар нь одоо өвс тоосыг одоо шууд тавьж өгснөөс ингээд даршилсан тэжээлээр тэжээх нь бол малыг тэжээл авах чадварыг бол одоо хэдэн 10 дахин нэмэгдүүлдэг юм сайн талтай. А тэжээлэнд бол халгаа, лойл, ногоон тэжээл, тэгээ мөн хэвэг, давс, эрдэс, шар сүүд зэргийг хольж ингээд даршилж бэлтгэдэг. Тэгээ даршилсан тэжээл юм бол өвлийн удирдалд нь хадгалчаад хавар мал төлөх үеэр задлаж одоо ядар дөрөцсөн малыг тэжээдэг. Энэ нь бол одоо ядар дөрөцсөн малыг бол маш богино хугацаанд сайн тэнхрүүлдэг ийм ач холбогдолтой байгаа юм аа.